Чаача гэм нургийн байт манай халаатын залангуй бүгдээрээ цуглажээ. Чи манайх чи яасан олуулаа болов вэ? За, сайн уу, Ганбаа? За, сургуулаа төгссөн үү? Чи ойр дуулзаагүй. За, бэлгүүн мөн үү? Оо, за. Бүр танигдахааргүй болжээ. За, манай ч одоо бүртээ жилээс жил багтгаа байжээ. Хойдгоос одоо энэ төв зингэлт хийхээс ирнэ. Чаачагийнхаа ургийн баярыг одоо аа. Тэгэхгүй нь ч бас арай олоолаа болж шүү манайхан чи биш. Хүүе, за, нөгөө хоёр, за, сайн уу, энэ чи ойр дуулзаагүй хүмүүс чи. За. Яа. За, сайн уу, Асях. За, ганц бүх. Тамирын дээд сургуульд орсон шүү дээ, түн дасгалжуулах. Тэр яах вэ чи залуу бүх гээд энэ цагаан сар барилчхад яадаг юм бэ чи? Чамайг энэ цагаан сар гарна гээд хараал байлаа байдгүй. Харин би гарсан юм аа. Гарч явж байгаа тэгэлдэж унаад. Тэгээ тэр чигээр унсан гэж зарлуулаад. За, сайн байцгаана уу? Гоё цуглжээ аа. За, чи хойд нэг үеийнхэн цугласан байж та хаа. Ой, хойдонгоо сайхан барилдсан шүү мэдв үү? За. Сайхан барилдаа. Ирэх жил найдвартай барилдана заа. Сайхан барилдан. Ой, ах. Энэ чи одоо жааж одоо хэд хүрээд ингээ ургийн баяр маяр. 120 гараал явж байгаа ер нь бол нэлээн утасалж байгаа шүү ер нь бол. 100 гарч байна те. Гарч байгаа, нэлээн гарч байгаа. Аа яа. Баг байхын жаажа Алла Пугачёва гэдээс хоёулаа одоо тэгээд байгаа л ах юм да одоо. Би бараг гүйцчих гээд байгаа тэд нарыг. Харин энэ чи одоо том ах зохион байгуулна үст. Тийм шүү дээ, олон жил зохион байгуулсан одоо. Тавгаа ах л хийн үст. Түрүү утсаар ирсэн, ирж явна гэсэн одоо. Ээ, тэр ирж явна тавгаа. Хоо за. За, том ах. Аа! Манай жаажаагийнхан бүгдээрээ цуглдсан баг шивтэй хой. За, болоо явчлаа. За, ямар ч байсан ураг төрөл ойр төрлийнхнийхөө бүгдээр ингэ ирсэн байгаа дээр нэг чухал юм дамжуулъя хой. За, жаажаагийн ургийн баяр дээр төр засаг бүр онцгой ач холбогдол өгч байна. Төрийн гурван өндөрлөгийн аль нэг нь ирэхээр болсон хой. За, цааш нь дамжуулаад хэлээрэй манайхаа. За, ойлгов уу? Төрийн гурван өндөрлөгийн аль нэг нь ирнэ гэж шүү дамжуул. За, юу? Алуу, тэр цагаан малгай цагаан цамцтай залуу цааш нь дамжуулаад өгөхгүй юу? Тий, өөрөө цааш нь дамжуулаад өгөөрэй. За юу. Ээ, за. Тэр дээрээс тэр улаан малгайтай залуу цааш нь дамжуулаад өгөөрэй. За юу. За, төрийн гурван өндөрлөгийн нэг нь ирнэ гинэ. За, цааш нь дамжуул. Ээ, сайхан. Ээ, зүйтэй. Тэр залуу дамжуулаарай. Тэр улаан малгайтай. It's 2 o'clock. За. За хой. За, энэ тоглолтод орж байгаа улсууд бүр онцгой анхаараарай мэдэв. За, эмэгтэйчүүд, бүсгүйчүүд та нар яг энэ талдаа байрлаад эндээ хувцас хунараа өмсөөд эндээсээ орж гарна мэдэв. За, эрэгтэйчүүд, залуучууд нь энэ талдаа байрлаад эндээсээ хувцас хунараа өмсөөд орж гарна шүү. Битгий энэ тайзан дээгүүр нааш цаашаа хэлхэлдээл гүйлдээл зунгаалдаад байгаарай та нар хой. Цааш нь бүр дамжуул анхааруул хой. За, ойлгов уу? Эмэгтэйчүүд нь энэ талдаа, эрэгтэйчүүд нь энэ талдаа гэж шүү дамжуул. За, алуу, тэр залуу. Эмэгтэйчүүд нь яг энэ талдаа. Эрэгтэйчүүд нь яг энэ талдаа гэж шүү мэдэв. Цааш дамжуул. Ээ, сайхан. Дамжуул. Ээ, зүйтэй. Тэр залуу дамжуулаарай. Аа. За. Аа. Манай жаажагийн үр удамч мөн дөө. За! За, одоо нэг тоглолтынхоо хувцас хунарыг өмсөөд нэг бушуухан яваад үзье манайхаан. Бэлэн байж. Үгүй та нар яасан хаашийн янзын улс вэ? Би эн чинь жаажаадаа нэг алт цэнхэр хадаг өргөн барьж байгаа юм шиг цэнхэр хадаг дэлгээ тавиад гээд байсан. Нэг хэлүүлээд юм хийчихгүй ямар хаашийн янзын улсууд юм бэ чи одоо? Үгүй уг нь ахаа бид хадгийг нь авчихсан шүү дээ. Үгүй тэгээ хийлгэчихгүй яасан юм бэ чи одоо? За, ирж байна, ирж байна. Дандаа хүнээр хөглүүл дуулуулж иж юм хийлгэж идэг ямар хаашийн янзын улсууд юм бэ чи одоо та нар? Ой, ахаа. Ингээд нэг сайхан алт цэнхэр хадагаа өргөн бариа тэгээ тоглолтоо эхлэх. Ой, том ах, би яах вэ? Би юу хийх вэ? Чи маргааш тэр баг наадам дээр чи маргааш хэрэгтэй. Баг наадам дээр жаажаа айгу нарсан гэд ихгүй дээ. Би нэг урлагийн тайзан дээр саргаж л таа. А? За. Чи өнөөдөр энэ нэг соёл урлагийн арга хэмжээн дээр за нэг идэвхтэй л оролцоодох За, аа. Тэр нэг юм хум. Ахаа, өөрөө гарах юм уу өөрөө олч идэггүй. За, тэр нэг юм хумнаас би олчихно зүгээр. Дэмжээд өгвөл тэгэл зүгээр. Ахаа, бид хоёрын нэр нөө концертын дараалал дээр байхгүй байх юм. Бид хоёр бүр гайхаал. Харин хоршилтойг минь хассан юм шүү та. Нөгөө ёс сурлагын албаны улсууд ирж уулзсан. За, энэ төр засгийн өндөрлгүүд чинь өөрхий цаг тавьчихдаж явдаг юм байна. Ганцхан цаг болгоод явна гэсэн. Тэгэхээр тэр зарим нэг тоглолтын юм хумыг бас хаслаа. Хоёрын юм тэг хас. Зүгээр. Ямар өө Тэгээд заавал бид хоёрын дууг хасдаг нь юу вэ? Хэдүүлээ маргааш өөрсөн дотроо ураг дотроо сайхан тэмцээн уралдаан зохион байгуулъя. За юу? Ямар? Хэн сайн солгой хоолойгоор дуулах вэ гэдэг тэмцээн. Та хоёр чинь тэргүүн дэд байрын тэгэл булаацалдаад аваа явцдаг үстэй. Том ах нь та хоёрын дуунд бол дуртай штэ. Тэгээд одоо юу хийх юм? Одоо энэ хөө энэ цэвэрлэгээ мэвэрлэгээ энэ хувцас хунарыг нэвх гээд тавиад энэ нэг. юм туслаад ар урд нь гараад. Явъя явъя дургуутсаад ах чи хараа зогсоод ах явъя. Юм янз Та хоёрын тэр дуу чинь хөөрхөн хөөрхөн тэр. Үгүй тэр яаж ингэж солгой хоолойгоор хөөрхөн дуулдаг юм? Хоёр ихэр муураа гэж солонгороо дуулаад идэгин энэ хоёр одоо. За, энэ хоёрын дуулна гэж ямар юм бэ? Хөөрхөн хөөрхөн. За бүгдээрээ нэг яваад үзье. Хувцас хунараа өмсөөд. За гараад ир эхнийх нь гараад ир хоёр. Аль ихээр Отгон баяр гараанаа. За. Отгон аш нар. Сайхан бүжиглээ дуулаад. My baby. My honey. Hey. За дуул дуул. Хой! Чи хой яаж яана хой? Би орчих л доо. Яаж солиорч байгаа чи? Би орчих л доо. Хой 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 хонгор үрс минь юу дуулаад байгаа юм тэ энэ ч одоо? Юу дуулаад байгаа юм ч одоо? Жаажаагийнхаа ургийн баяр дээр ирчээл оршуулган дээр нь ирсэн юм аятал ингэн л гиншээл гингэнэл байх чинь ч одоо. Тэгээд хоёр биентэйгээ нялуурал хайрлахгүй би чамаагаа явуулахгүй би чамаагаа ч гэж солиороод зүгээр. Жаажа чинь амьд сэрүү энд тоглолт үзээ сууж байна чинь. Жаажаатайгаа байх сайхан байна. Жаажадаа эрүүл энхийг ерөөё гээд ч одоо. Дууныхаа үг мөгийг өөрчлөө цоглог хөнгөн дуулаач тэ ч одоо. Шүд нь өвдсөн амьтан шиг л яана гээд одоо ингээд ийм хувцастай гарч ир дуулах юм уу та хоёр чинь? Тий, яг За за ор ор. Наад хувцас хунараа тэгээ яг наадахтайгаа гараа бэлдээр энэ чинь. За, анхаараарай үе. Хаашаа янзын юм сонгож аваад дуулуулаад байгаа юм бэ чи ч одоо. Орчин үеийн дуу одоо. Элэнцгийн чинь орчин үеийн. За одоо яг тэр залуучууд л одоо хүүхдүүд сонирхдаг юм байлгүй дээ. За дараагийнх нь Жалмар. Жалмарын гараарай. Тоглог тоглог. Эрч хүчтэй. Оо, энэ юм. Тоглоо явуулаа. Явуулаа халуурсан малаа. Ястай гоё. Аа. Гэхдээ одоо энэ хэдэн дүү нарынхаа хүүхдүүдийг бүр танихаа байжээ их ба. За миний хүү ч одоо хэний хүүхэд билээ? Дондог. Оо, манай Дондогийн хүү хүрээд ирсэн. Сайн байна, сайн байна. За аав ээждээ хэлээрэй. Том ахтайгаа ирж уулзгаарай. Аа. За миний хүү чи хэний хүүхэд билээ? Аригчаа. Аа мó Аригчаагийн лүүд ирсэн юм уу? Чи хэний хүүхэд билээ? Нима. Нимагийнхан ирсэн. За болж. Тэр нэг балаа Аригчаагийн хар лүүдийг чи яах гэж авсан юм бэ чи одоо? Чи арай гайгүй бүжиглэх нь. Элэнцгийн чинь арай гайгүй. Тэрнээс өөр олигтой бүжиглэх хүн олдохгүй байна уу? Энэ бүр нэг Аригчаагийнхныг харахаар л бүр нэг дургүй хүрээд идэх юм бүр нэг. Би яац юм бэ таныг? Яах юу ах юм? Тэр жил нэг хэдэн төгрөг авчаа одоо болтол өгөхгүй луунжаад яваад идэг бүр нэг. Энэ Аригчаагийнхан бүр нэг янзын улсууд байгаа юм. За дараагийнх нь. За Петр Ильич Чайковский. Хунтнуур бяцхан хунгуудыг урьж байна. Аа манай нөгөө Ленинградын балетын сургуульд явсан юм. Оо. Би орчих л доо хаа. Би жаажаа тарагч л даа асяха. За ястай. За. Болж Яг энэ болж. хувцастайгаа байгаарай. Миний охидууд хөөрхөн байна, хөөрхөн байна. Чи эдэнд нэг гутал олоод өмсгчөөч чи гутал. Яах гээд байгаа юм бэ энэ ч одоо? Өсгий рүү нь өвс хатгаад байгаа юм уу? Яагаад байгаа хөөрхий? Өлмий дээр л цогцог нь бол бүжиглэгч аядаад зөөлөн зөөлөн тавиад л одоо ингээд явах юм хөөрхий. Хүмүүс муу хэлнэ шүү дээ, муу хэлнэ. Аа. Жаажаагийнхаа яатсан юм бэ? Энэ том ах нь хэдэн дүү нартай нэг гутал олоод өгчдөггүй бахтаага муу хэлнэ ойлгов уу? За ойлголоо. Гутал олж өмсөх, гутал олж өмсөх мэдүү. За. Дараагийн Дараагийн нугаралтай морин хуурын гурвын хамт. Бэ чи хөөй. Бэ энэ нуруу нугасаа тасаллаа хөөй. Явуулаач ээ наадахаа явуулаач. Гэхдээ нэг сайхан уран нугаралт үзье гэсэн одоо энэ нэг балай юмыг харсаар байгаа тэгээ таарлаа. За миний Дондогийн Нямаагийн хоёр хөөрхөн хуурчин зүгээр болж байна. Энэ арагчаагийн балай юм хуур хуглаач чи ор. Хуур хуглаач юу энэ? Энэ нэг арагчаагийн хар балай юмд яах гэж морин хуур бариулсан юм бэ чи одоо? Үгүй яах вэ те ах минь одоо яах вэ яах вэ? Чавц мавцын тастаа хийчихвэл хэн төлөх юм болж байна? За дараагийнхыг юу үзэх үү? За дараагийнх нь. За Ундармаа хоёр дүүгийн хамтаа тараа ятаа дүүр хундагны дуу. Гоё юм. За энэ сайхан сайхан. Травой, травой собрали Оо энэ одоо. Аа та. За ямар ч байсан төрийн гурван хүндрэлийнхэнд бас нэг үзүүштэй юмтай болж авлаа ах бай. Өчигдөр миний морийг унуулсан эд чинь одоо энэ шүү дээ. Яасан? Яах юу яах вэ? Эдний майханд яваад орсон чинь зал хавгаах ганцхан хундагун шүү, ганцхан хундагун шүү гэж солиороод. Үгүй чи яасан харамт нарийн болчих аваад ир гэж тэгсэн харин энүүгээр цэлийл гэж өгөөд. Одоо тэгэл толгой гаван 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 гэж явж байна даа. Үгүй энэний хоолой бүр ямар сайхан юм бэ? Өчигдөр л ингэж дугуйраад байсан. Өнөөдөр ч хэвээр. Алив чи дахиад нэг дугуйраадах бай. За. Аа мэргэжлийн хүний дуу хоолой л гэж юм байдаг байх даа. Өөр юм өөр юм. За. За тэгээд би ингэж шул хавгааха. Дуугаа дуулж дуусчхаад үзэгчд рүүгээ харж байгаад браво! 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 Яасан бэ? Боёо гэсэн үү? Боёо, боёо гэдсэн үү? За, миний хүүхдүүд сайхан бай, сайхан бай. Чи наашаа хүрээд ирээ хөөе. Би хэзээ гарах юм бэ? Ааш юм бэ. Би гармаар биш дээ чи. Энэнтэйгээ адилхан барилддаг байсан болов уу? Үгүй нэг зүлэг ногоон дэвжээн дээр л даваа болгон дээр гарч ирээл байвал ах нар нь дуртай бүх үзээ суугсан даа хөө. Би юун дээр гарах юм бэ? За чи ерөөсөө ингэ мэдэв. Одоо миний дуу дуулах гэж юу байх вэ? Чи миний нэг дууны ард нэг сайхан Монгол эр хүний эд хавыг үзүүлээд нэг сайхан дэвээ шаваага хийгээ яваад мэдэв. Би Монгол эр хүн. За, болох юм байна хаа. Ёстой гоё. Болж байна. Ээ. За миний дүү яг энэ дээр заяа. Бүр сайхан чөлөөтэй нааш цаашаа яваа тэр дэвээ шаваагаа хийгээ. За, тэгээ. Жинхэнэ Монгол эр хүн ямар байдгийг бүр нэг үзүүлээд яваараа мэдүү чи. Ах, тэр урд талын гардаг хэд бол дэмий юу? За бити солиорой солиорой чи зүгээр. За, уг нь энэ бол амархан л юм байл. За Энэ бол донгосоо хой. Яах гэдэг Чи яг наад зодог шуудаг өмсгөлтэйгөө гарч ирнэ шүү хүүхэн. Аа? За зүйтэй зүйтэй. За дараагийнх нь өргөн сэлэнг Сөрөлтөө. Ээ. Ус мөрөн олон чих сэлэнгийг минь яаж гүйцэхэв дээ? Улс гүрэн олон чиг Монголыг минь яаж гүйцэх юм бэ? Өргөн сэлэнг сөрөлтөө. Хой хой хой. Чи ийм хувцастай гарч ирээд дуулах юм уу? Үгүй гоё юм хөхтээлтэй гарах юм. Өө тэгэл тэрийг өмсөө гарч ирээд дуулахгүй яасан юм бэ чи ч одоо? Йой. Хаашаа янз юм дуулаад байгаа юм. Олигтойхон ч дуулж чадахгүй. Эний чинь бас чам шиг ингэж дуулдаг юм биш чи. Дуу гутаагаад байвал чамайг ер нь энэ тоглолтонд оруулахгүй шүү нөхөр минь. Үгүй та одоо ах минь одоо. Үгүй яахаараа манай энэ Нямагийн хүүхдэд ийм сайхан хоолой заяадаг байна. Өө. Үгүй бүр сонсоол байгаа штэ хөөрхөн дуулаад байгаа юм. Бүр нэг эвлэгэх нь аргагүй аа. Таныг аль нь уурлаад байхаас та ганц дуу гайгүй дуучдын минь хөөгөө явуулчихна гэж айлаа штэ одоо. Хүн ахдаа дээл захдаа ах нь хэлж дүү нь сонсдог юм. Эдэнд хэлж ярьж явахгүй бол болохгүй аа. Тэгэл болохгүй юм дээр магтаал явбал хий дэмий оодроол онгороол буруу замаар будаа тээгээд явбал яах вэ? За, бас ах нь юм бол хэлж сургаж бай мэдүү. За тэр хувцастай гараад иргээд байхад юу өмсөж гарч ирээд байгаа юм? За алив хой. Тэр хувцснууд цуглуулцгаа хой тавина. За яг саяныхаа тоглолтод өмссөн хувцснуудаа эрэгтэйчүүд нь ийшээ. За бүсгүүчүүд ийшээ. Яг бүгдийг тэр наадхаа сая өмсөж гарч ирээд дуулахгүй яасан чи. За энэ зодог шуудаг далбаан дээр юм тавьбаа энэ чинь. Бүх хүний хаамар яваа шүү наадах чинь. Аа яа яа яа. Хүний хаамар шүү. Аа яа. Миний муу дүү энэ шигээ барилддаг байсан болов? Хичнээн аятай авдаа. За нэг аяга цай уугаад ир яхаа. За тухлаад байх цаг байхгүй шүү. Бушуухан нэг зэгээ юм залгилаа хүрээд ир хөөе хүүхэд. За цэвэрлэгээг эхлэх үү? За миний хүүхдүүд хурдхан шиг цэвэрлээрэй. За, Энэ юм хумыг нэг сайхан арчаа цэвэрлээрэй. Цаг бага байна шүү. Цаг бага байна хүүхдүүдээ. За тавгаахаа. Аймар зэвүүнээ тудлаа. Бид хоёрыг яг ад үзээд байгаа үсттэй тий. Би чамд нэг юм хэлэх үү? Энэ тавгаах чинь манай төрөл биш гэж хэлсэн шүү дээ. Өргөмөл юм гэж хэлсэн шүү дээ. Яг тийм. Тэгэхээр бид хоёрыг дээрлээд Худалч ирж байна. Аа бушуухан хой. Аль түрүүний оруулж авахгүй яасан бэ та нар хой. За хурдан хурдан хурдан. Ахаа машинтай хүмүүс ирж За байна. мэдэж байна. Бушуул бушуул бушуул. Зодог шуудаг аваана. Оруулцаа оруулцаа хой. За хөгжим сайн байна. Эхлэе. Байр байрандаа. Наашаа байгаа чи хой. Зодог шуудаг. Орооч орооч. Сайн байцгаана уу? Түмэн үлдгийн ирсэн энэ сайхан өдөр Жаажагийн минь ургийн мэнд хүрэлцэн ирсэн та бүгдийн хаан амрыг ирж хатан мэндийг айлтгаж байна. Яана хувцас яасан бэ? Хувцас юу гаргаж ирээд байгаа юм бэ? Яана. Чимээгүй чимээгүй. Одоо ингээд Жаажадаас ирсэн их цэнгүү минь эхэлж байна. Хамгийн отгон ач нарыг урьдан залж байна. Миний утас байхгүй шүү дээ. Тавгаа. Э байхгүй шүү дээ. Дуус дуус. Худлаан аваа. Үнэхээр хөгжилтэй сайхан зохиомж үзүүллээ. Та бүгдийнхээ өмнө алдарт Жадам Марыг өргөн дуудаж байна. Гэрийн хийморь болсон Жадам хараа. Баярлалаа. Үндэснийхээ бүжгийн урлагийг дэлхийн сонгодог урлагтай гайхамшигтай хослуулсан байж залуучуудаа баярлалаа. Та бүгдийн өмнө дээд үеийн Чайковский Хүнд нуур бяцхан онгуудыг өрн залж байна. Баярлалаа. Юутай хөөрхөн, юутай хөөрхөн бэ? Тэгээ та бүхний өмнө одоо алдартай уран нууралт морин уурын гурвын хамт. Баярлалаа. Монголд дэлхийд дэлхийд гайхсан уран нугаралтыг гайхамшигтай сайхан бүжиглэсэн гурван залуудаа баярлалаа. Дараагийн ачаад уур ундганы дуу Ундрмаа хоёр дүүгийн хамт. Травой, травой сопродивидей Болио. Аяа болол. Би яаж ийм эрлий царайтай юм дуулаад зогсож юм? Дуул, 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 дуул. Дуграга төрээрээ дүлэм хорвоод дууга цорой тулан баясацгаая. Дурэсэн туяга цацруулан өөрийн гэгээдэ баясацгаая. Браво, Хурай. Браво, браво, браво. Хурэй, хурэй, хурэй. Би Монгол эр хүн томог лавгаагаан та бүхний өмнө өрн зал. Тийм ээ, би монголоор гоёдог, монголоор бахархдаг монгол эр хүн өргөн сэлэнгээ сөрөлтөө. Асийха, асийха байж байгаараа. Зарласан юм нэг. Үгүй дүү нийш хувцсандаа явж байна. Энэ хувцас чинь нөгөө талд байгаад байгаа юм шүү дээ. Ус бүрэн олон чиг сэлэнгийн яаж гүйцэгэвдэ. Улс бүрэн олон чиг Монголын минь яаж гүйцэх юм бэ? Өргөн сэлэнгээ сөрөлтөө. Баярлалаа. Өргөн сэлэнгэ сөрөлтөө. Одоо яаж ийшээ орно? Хурдангүй, хурдангүй гэдэг. Үгүй үгүй. Энэ бид шүтэг шүтээнтэй улс. Бид нар уулаа шүтдэг, усаа шүтдэг. Жаажа дандан бүх аж нар чинь мэндчилж байна. Hey! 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 Гоцлол хийлж аши. Hey! Hey!.